Элбэгд орж, ерөнхийсээ дассан сайхан бэлэгнэр гадаад руу зугтаад 7 сарын хугацаа болж байна. Гэвч төрийн нууцыг мэдэж байгаа эдгээр хүмүүс нь гэмт хэрэгт холбогдчоод өөр улс руу зугтдаг. Сонголт өгөхөөр буцаж ирдэг нь буруу зүйл гэж улсыг хуралдах шин намын зөвлөл мэдээллээ. Тиймээс тус намаас төрийн өндөр албан тушаалтан болон төрийн өндөр албан тушаалаас чөлөөлөгдсөн этгээдийн зарим эрхийг хязгаарлах тухай хуулийн төслийг өргөн барих харуулжээ. Монгол Улсын Ерөнхийлөгч Улсын Хурлын дарга ерөнхий сайд буюу үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн гишүүд нь Монгол Улсын үндэсний аюулгүй байдлын талаарх онц чухал маш нууц мэдээлэлтэй танилцдаг. Тиймээс төрийн болон албаны нууцтай зэрэглэл харгалзахгүй танилцаж байсан этгээд төрийн өндөр албан тушаалаас чөлөөлөгдсөний дараа түүнд юу хийхийг хориглох, хязгаарлах, эсвэл зөвшөөрөх талаарх эрх зүйн зохицуулалтыг бүрдүүлэх үүднээс шин намын зөвлөлөөс хуулийн төслийг санаачилсан байна. Улсын Хурлын гишүүд болон ерөнхийлөгчийн тангараг нь зөвхөн тухайн албан тушаалыг хашиж байгаа хугацаанд үйлчлэхээр байгаа нь учир дутагдaltaй гэдгийг тус намын зөвлөлийн дарга хэлсэн юм а. Төрийн гурван өндөрлөг нь ажил бүрэн эрхийнхаа хугацаанд баахан хулгай хийчихэд ард түмний хөрөнгийг үрэн таран хийчихэд бүрэн эрхийнх нь хугацаа дуусахаар гадагшаа зүгтж гардгийг зогсооё гэж энэ хуулийн төслийг бид өргөн барьж байгаа. Авлигатай тэмцэх газрын ажилтны хэлж байгаатай санал нэг байна. Сонирхлын зөрчлийн хуульд хоригдсан тодорхой зүйл заалтууд байгаа. Гэхдээ энэ хоригдлолт ороогүй байгаамаа. Тийм учраас зайлшгүй оруулах ёстой гэдэг байр суурьтай байна. Хамгийн байгууллагууд бол зангиагаа зүгээд гутлаа тослоод ирнэ гэсэн элбэгд орч нь алга болоод 6 сар боллоо. АТ-г ирнэ сурулжиж байна уу? Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга шалгуулахаар олон хуудас баримт гомдол нотлох баримт гаргаж өгсөн хууль хамгийн байгууллагуудад. Шалгаж байгаа юу? Хууль дуудахаар ирэх эрх ирнэ биш. Сонгуул болохоор ирнэ гэд гадаадаар зугаалаад явж гээ наа. Энийг хизээ зогсоох вэ? Хоронд энэ төрлийн харилцааг зохицуулдаг хууль тогтоомжууд байдаг гэж мэдээлсэн. Монгол улсад энэ талаар яг зохицуултнууд бол бас бэрхшээл үүсгэж байна л да. Зарим асуудлыг зохицуулаад хөө байна. Тэгэхээр энэ эрүүл хэрэг хяналт шийдвэрлэх тухай хууль хэрэгжүүлэх явцад мөн гадаад орнуудад эрх зүйн харилцан тусцаа үзүүлэх гэрээт орнуудад хэрэг хяналт шийдвэрлэх ажиллагааны талаар явуулж байгаа энэ ажиллагаа хүсэлт даалгаврын биелэлт хэрэгжилт хангалтгүй байгаа зэрэг энэ нөхцөл байдлуудтай холбогдож одоо мөн өнөө мөрдөн байдлын шатнд өнөөдрийн байдлаар шалгагдж байгаа төрийн өндөр албан тушаалтнуудтай холбоотой энэ хэргийн шийдвэрлэлтийн явц удаашсан гэдэг энэ бодит байдлууд бол өнөөдөр бид бүгэн зөвшөөрөхөөс өөр арга байхгүй. Гадаад байгаа албан тушаалтнуудтай холбоотой асуудал бол манай ард түмэн газрын мөрдөн шалгах хэлтсээр хэрэг бүртгэлт мөрдөн байцаалттай ажиллагаа явж байгаа. Эний талаар би бол илэрнгөө мэдээлэл өгөх боломжгүй гэдгийг хэлээ. Тэгээд түрүүн яг цадыг ерхий газартай адилхан санал нэг байна. Энэ хуулийн төсөл дээр одоо саналаа өгөх тийм зүйлээр бол албан бичгээр бол манайхаас одоо хуулийн дагуу одоо саналаа өгөөд явнаа. Хуулийн төсөлд төрийн өндөр албан тушаалаас чөлөөлөгдснөөс хойш 10 жилийн хугацаанд гадаад орнолоо 30 хоногоос дээш хугацаагаар зохих байгууллагад мидэгдэхгүйгээр зорчих, гадаад улсад бүртгэлтэй хуулийн этгээд болон гадаадын хөрөнгө оруулалттай Монгол улсын хуулийн этгээдэд хувьцаа эзэмших, Монгол улсын хуулийн этгээдийн төлөөлөн удирдах зөвлөл, хяналтын зөвлөлд сонгогдох, гүйцэтгэх удирдлагаар эсвэл гүйцэтгэх удирдлагын багт ажиллахыг хориглосон залтуудыг тусгасан байна. Уг хуулийг зөрчих хүн хуулийн этгээдэд эрүүгийн хууль эсвэл зуршин тухай хуульд заасан хариуцлага хүлээлгэхээр заасан юм. Шин намын зөвлөл хуулийн төслийг удахгүй улсын хурлд өргөн барьж хаврын чуулганаар хилэлцүүлгээр төлөвлөлжээ. Дараагийн мэдээ 2019-с 2020 оны намрын чуулган хаагдсантай холбоотойгоор ардчилсан нам намрын чуулганы үр дүнг танилцууллаа. Тус нам энэ намрын чуулганаар улс эх орны эдийн засгийн холбоотой шийдвэрүүд гаргаж чадаагүй гэж дүгнэлсэн байна. Намрын чуулганаар батлсан хамгийн чухал хууль